ингээл шинэ нутас ичин. Так игэл тавдахтай байр ичин. Төрийн статад хүнг осон ичин. Идэн битгээ гаргаж осон ичин. Ичин байхад битэнд ажил хэрэггүй. Ичин байхад битэн мэдэг хэрэггүй. Ичин битгэж найтан бүхнийг авах гээд. Иргүцэн энэ цагийг хэрхэн давах вэ? Авах зүйс байж байна. Анц тэгээд хур цай. Алив одоо харж байна. Ичидийг сурж байна. Могон зураг тавьж байна. Шер хийгээд авч байна. Мухар сүсгийн харанхуу. Тархи чинь бавж байна. Харин орны хүмүүс тэндээ боломсрлыг тарьж байна. Харин бид нар суралцах биш түүн дээр сарж байна. Техник технолог хөгжөөд байшин барьдаг барьж байна. Тэгтэл бид нар тойрч суугаад мухар сүсгээ ярьж байна. Өвчин зовдон туслаа. Инж дээр биш лам дээр. Өнгөтэй зүйл үзлээ. Ажил хийх биш шер шер. Амар аргаар амьдрах гэсэн үчүү хүмүү хүслээр. Ахаа цаашаа хөгжиж болох замаа бараг зүслээ. Өнөөдрийн ухамсар доо төшин хуралдан. Үлгэр шиг амьдралаар амьдрах гэж хөгд оролдон. Үнгүү зүйл дуугасгүй бөөмбөөнөр оролцсон. Өөр тогтнаар дүцгүй зүйлийн төлөө уралцсан. Шер хийгээ шинэ нутас ичин. Так игэл тавдахтай байр ичин. Төрийн статад хүнг осон ичин. Идэн битгээ гаргаж осон ичин. Ичин байхад битэнд ажил хэрэггүй. Ичин байхад битэн мэдэг хэрэггүй. Ичин битгэж найтан бүхнийг авах гээд. Иргүцэн энэ цагийг хэрхэн давах вэ? Хоосон зүйл үнэмшээд. Хоо энэ бол үнэнгээд. Холын юмд хүрнгээд. Хош сухан юуних вэ? Залхуу зангасаа зарим нэгэн засчаасаа. Залуу наснаасаа тэнэгдэхгүй тасчаасаа. Зүгээр суугаад баян болох мөрөөдөлтөө. Зөндөө хүмүүс Монголд байгаа нь хамгийн өрөвдөлтөө. Хотоо цатгалж тархимдийн дүү үсэглөө. Хонгийн дасгүй хутал бүхэнд итгэж дотроо сүсэглэн. Ичид гэж байдаг надад итэг. Түүний нүдээр үсэг гэвэл зүтгэсэн шиг зүтг. Толгоо бас гар хөл ажил чадвар галтгүй. Идэ хүчээр шитгий үтэн энэ бол үнэн ганц зүйл. Хүсэл чинь хүргэх хөтөл бүр гэдэг. Хөтөлж байж хүрдэг хөтөл мөр гэдэг. Тихээр өөр зүйл биш өөртөө итгээд үз. Ичи чинь чамд би аль юу зүтгээд үз. Ажил хэвэл ам тосно ичи. Авах зүйлдээ ажим хүрн ичи. Хүний ясоор хүрэн босхон ичи. Энэ бол ганц бодит үнэн ичи. Ичи чиний толгоо хөл гарна би. Ичи дээ өөрөө бүтээ үний чадан чи. Хүсэл гаргаж осон бүхэн хамгаас илүү хамт. Hey, check, check, check. 2020 Big G. Танарт үүнийг хэллээ. Тэгээд авхаа аваад хайхаа хайнь нэстэ.